Өнө эртнээс өнөө хүртэл, өнөөгөөс ирээдүй хүртэл бидний тээж яваа хамгийн чухал ачаа бол өвөл соёл билээ. Тэмүжин 13 нас. Морь буулаа. Цог хийморь бадархад аргамаг хөлгийн нуруунд дээр их дэлхийн түүхэнд туурайн тамга дарна. Өндөр гэгээн 16 нас. Хонь буулаа. Эрхэм цаг ирэхэд хамаг бүхэн дэлгэрч, буян заяа бүрдэн тансаг болон уялдаж, хээ болон угуузална. Өнөөдөр 2025 он. Ямаа буулаа. Учир бүхэн томогдож, нууц бүхэн нээгдэхэд, бодлын тэнхээ нэмэгдэж, уран аялгау урсна. Ирээдүй 2050 он. Тэмээ буулаа. Эртийн улбаа чиглэгдэж, ирээдүйн зам зурайхад явах мөр тодорч цаашдын гэрэл дурайн. Өнөө хүртэл зурайж буй өв соёл маань биднээр дамжин өнгө өнгөөр нандан бадраг. Хурай! Өнөд өвлөгдөх үндэсний брэнд өв соёл үйлдвэр.